За, сайн уу, ахын дүү? Финалд шалгарсанд баяр хүргэе. Баярлалаа. Өөрийгөө танилцуулаарай. Хаанаас ирсэн бэлээ? Би Америкаас ирсэн. Миний нэр нь Муслан. За, хэдэн настай? 12 настай. За, чи сая хоёр дугаар шатандаа финалдаа ямар зохиол тоглосон бэ? Концертын аялал. Бас аялал. За, морин хуур тоглохын хамгийн гоё нь юу вэ чамд? Аймар fun байна. Гоё байдаг гэсэн тийм. За, морин хуур сурахыг хүсэж байгаа үеийнхээ найзууддаа юу гэж хэлмээр вэ? Practice makes perfect. Аа, за, амжилт хүсье дүүдээ.